За өнөөдөр энэ малуу чахан тоолоотой, нуулууртай холбоотой асуудал ярих гэж байна л да. Тэгээ малуу чахуу бол Монгол Улсын эдийн засгийн нэг гол тулгуур. За энэ дээр бас үг хэлэхгүй байж чадсангүй. Үг хэлмээр санагдаж асуулт асуудмаар санагдаад ингээд ярьж байна. Яг өнөөдөр манай Монгол Улсын 1.5 сая автга 4 км газар нутгийн энэ 330 сомонд 19 оны эцсийн байдлаар 71 сая тулгаа мал тоологдож энээс одоо 29.3 сая нь бол ямаа байна л да. Нийт өрхийн одоо 230 мянган өрхийн 170 мянган нь бол малч өрх, 60 мянган нь бол мал өрхийн эрх өрх болж байна. За энэтэй холбогдуулаад энэ улсын хурлын тогтоолд бол өөрчлөлт оруулах гэж байна. Тэгэхээр энэ өнгөрсөн 100 жилийн хугацаанд бол энэ манай мал сүргийн энэ бүтцэд мэлчээрийн мал аж ахуйн энэ бүтцэд нэг өөрчлөлт гарсан уу гэж үзэж байна. За яг социализм үед бол тэр одоо гол гол сэлэнг болгоно Төв аймгийн зарим газар нутгууд бол энэ Монгол малын бүтцэд өөрчлөлт хийж гаднаас өндөр ашиг шимтэй мал оруулж явах чиглэлээр тодорхой ажлууд хийгдчихсэн. Орчил зах зээлийн нийгэм шилжсэн энэ хугацаанд бол бид нэр одоо энэ чиглэлд тодорхой юм хийгдсэн бол ер нь бол энэ их хурл засгийн газар дээр энэ чиглэлийн ажил их баг яригддаг. Ер нь бол нэг тодорхой хариулт авчмаар байна. Ер нь одоо мал аж ахуйн бодлого энэ ямар хэмжээнд явж байна? Юу хийх гэж байна? Энэ бэлчээрийн мал аж ахуй энийгэ дагаад явах уу? Ямагт одоо 29.3 тий 29.3 сая толгой байна шүү дээ. Мал өсөж байгаа нь бол сайн боловч нөгөө талдаа бол юу гэхээр энэ ямаа гэдэг амтнышин болвол мал мал цөлжилт үүсгэжлэг бэлчээрийн мал аж ахуй одоо бэлчээрийн дороотлыг бий болгодог гэдээ ингээд эрдэмтэд ярьдаг шүү дээ. Тэгэхээр энийг одоо өөрөөр хэлбэл таваарлаг Монгол ямаага таваарлаг болох чиглэлд одоо манайхаас барьж байгаа ямар бодлого байна? Энэ зүйлүүдийг дараа одоо хариулт авмаар байна. Дараагийн асуулт бол юу гэхээр энэ манай улсад одоо яг нэг жилд нэг 100,000 тонн ноолуур бэлтэж байна л да. Ноолуур засгийн баяжмал хоёр бол одоо Монголын стратегийн одоо гол хоёр түүхэд эдэн шүү дээ. Ноолуур бол нэг нь. Тэгэхээр 100,000 тонн ноолуурыг одоо бид эцсийн бүтээгдэхүүн хийх экспортод гаргах энэ чиглэлээр одоо юу хийгдэж болох вэ? Юу ямар бодлого байна? Одоо байж байгаа тооцоолдоор бол нэг одоо 30-40% нь одоо 3-40,000 нь манай хамтарсан бол монголчууд өөрснөө энийг бэлдээд байх шиг байна. А гэтэл одоо үлдэж байгаа нь бол гаднаас мөнгөтэй хүмүүс ирээд энийг аваа гарчихжээ шүү дээ. Тэгэхээр энэ 100,000 тонн ноолуураа монголчууд дотооддоо үйлдвэрлэдэг болох дотооддоо одоо эцсийн бүтээгдэхүүн болгох тэр самнах эцсийн бүтээгдэхүүн болох чиглэлээр ер нь ямар бодлогод байна? Энийг нэг тодорхой хариулт авъя гэж байна. За энэ Дархангуул аймгийн нутагт малын удмын сан гэдэг энэ том байгууламжийг бид бариад одоо бас 2 жил өнгөрчлөө. Тэгэхээр энэ малын удмын сандар ямар одоо ажлууд хийх вэ? Ялангуяа одоо энэ ямааны үйлдвэр угсааг сайжруулах энэ малын одоо гэн үйлдвэр угсааг сайжруулах чиглэлээр ямар юу хийгдэж байна? Ямар одоо бодлого явагдаж байна энэ дээр? Энэ бол улсын төсвийн бас нэлээд их одоо хөрөнгөөр баригдсан объект шүү дээ. Тэгээ нэг юм бүрхэг яваад байгаа. Энэ дээр бас би хариулт авъя. Улаан сайд асуулт нэрвэлнэ. За ажлын хэсэг хариулна. Батмөр гүшүү суудалтаа суугаарай. Та юугаар гараад байгаа шүү. За. Ажлын хэсэг Батмөр гүшүү. Ажлын хэсэг 81 бүтээг кановтон төр. Сонсоос. 81. Голын ширээ 81. За. Батмөр гүшүүний асуултанд хариулъя. Энэ малын одоо бүтцэд өөрчлөлт гарсан уу гэж. Малын бүтцэд бол үнэхээр одоо энэ сүүлийн одоо 90 оноос хойш бол томоохон одоо өөрчлөлт гарсан юм байна. Байдсан байна. 1990 онд бол 25 сая толгой малтай байсан. За нэг 15 орчим сая одоо хантай. Тэгээ нэг 5 сая ямаатай байсан бол өнөөдөр бол ямааны тоо 5 одоо 17 дахин одоо нэмэгдсэн ийм одоо тооцоо судалгаа бол байгаа. За нөгөө талдаа бол хонь ямааны одоо харьцаа бол нэг нэгэн харьцаатай болсон гэдэг маань. Ер нь бол манай Монгол уламжлал Монгол мал аж ахуйн одоо барьж ирсэн бодлогод бол бас нэлээд
одоо тийм өөрчлөлт гарсны болов уу? Батмагтарга малын бүтцэд дүү надад сүргийн бүтцэд. Ямаа одоо цөлжилт үүсгэж байгаа гэх. Тэгэхээр энэ төрөөс одоо бид нэр ямар гол бодлого орж ийн үгээр ерөөсөө энэ ямааны тоо толгойг бол бас за ямааны тоо толгойг бол ер нь бэлчээрийн даацад тохируулан бууруулах юм бодлого орж байгаа. За гол асуудал нь юу байна вэ гэхээр ерөөсөө энэ мал аж ахуйн бодлого төр өвөлд хаврын бэлчээрийн даацад тохирсон мал аж ахуйг хөгжүүлэх бодлого бол маш одоо чухлаар тавигдж байгаа. Дээр нь одоо энэ мал аж ахуйг уур амьсгалын өөрчлөлт зохицуулан хөгжүүлэх асуудал бол чухлаар тавигдж байгаа. За таварлаг болгох тал дээр бол мэдээж хэрэг энэ нутгийн одоо шилмэл үйлдвэрээр бол одоо сайжруулах, монгол малыг сайжруулах тал дээр бол за ер нь сүүлийн жилүүд бол судалгааны ажил, практик ажлууд бол бас давхар хийгдэж байгаа гэж ингэж хэлж болно. За тайрлал. За 86. Ажлын хэсэг 86. За Батмөр гүшүүний асуултанд хариулъя. За Монгол улсын стратегийн түүхэд болох ноолорын бодлого бол Монгол улсын тогтвортой хөгжлийн үзлэн баримтлал 2030-д заасны дагуу одоо дотоодын гүн боловсруулалтын түвшнийг 60% хүргэхээр тогтоосон байдаг. За энэ үзлэн баримтлалын хүрээнд бид үйлдвэржилт 2100 ноолор хөтөлбөрүүдтэй одоо энэ үзлэн баримтлалын одоо харгалзан үзэж одоо бид хөтөлбөрийг боловсруулан ажиллаж байна. За энэ хөтөлбөрийн хүрээнд бол хөгжлийн банктай хамтран бид ноолорын үйлдвэрүүдэд хөрөнгө оруулалтын болон эргэлтийн хөрөнгийн зориулттай зээлийг одоо гаргаж ажилласнаар бид бол өмнө нь 900 тэрбум төгрөгийн борлуулалт хийдэг байсан ноолорын салбар маань бол 1.3 их найт төгрөгийн борлуулалтыг хийсэн байна. За нийтдээ 1760 орчим ажлын байрыг шинээр бий болгосон ингэж явж байгаа. За ноолор хөтөлбөр маань бол одоо 2 дугаар үе шатны энэ жилээс эхлээд хэрэгжээд явна. За харамсалтай нь одоо коронавирус гарч ирсэнтэй холбоотойгоор одоо энэ давагчгүй хүчин зүйл үүсэж байна. За энэний хариуд нь одоо засгийн газрын 101-р тогтоолыг батлуулсан. За мөн одоо улсын хурлын 32-р тогтоол. За мөн одоо 160 засгийн газрын 167-р тогтоол, мөн 178-р тогтоол гэх зэрэг ийм тогтоолуудыг батлуулан одоо хэрэгжүүлж ажиллаж байна. За ойллаа. Сүргийн бүтц, сүргийн зохистой бүтц, сүргийн эргэлт гэж ярьдаг болохоос биш. Малын бүтц гэж ярил шал ондоо ойлголт болд нь шүү. Батмагт дараа. За одоо бэлэгт гүшүүн асуулт.